Эцсийн хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол Улсын Засгийн газраас 2020 оны 9-р сарын 30-ны өдөр Улсын хурлд өргөн барьс мэдүүлсэн Монгол Улсын нэгдсэн төсвийн 2021 оны төсвийн хүрээний мэдээлэл мэдэгдэл 2022-2023 оны төсвийн төсөөллийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төсний хэлэлцэх хэсгийг хэлэлцүүлгийг Төсвийн байнгын хороо 2020 оны 10-р сарын 20-ны өдрийн хурлаанаар хэлэлцээд дараах санал төгөлтийг гаргаж та бүхэнд танилцуулж байна. Монгол Улсын Засгийн газраас дэлхийн нийтийг хамарсан коронавирус хатвор цар тахлын үед авч хэрэгжүүлж байгаа эдийн засгийг идэвхжүүлэх иргэдийн эрүүл мэнд орлогыг хамгаалах аж ахуйн нэгжийг дэмжих бодлогын арга хэмжээг 2020-2021 онд хэсэгчлэн үргэлжлүүлэхээр төлөвлөж байгаатай холбогдуулан нийгмийн халамжийн нийт зардлыг батлагдсан дүнгээс 566.2 тэрбум төгрөгөөр нэмэгдүүлж хөрөнгийн зардлыг батлагдсан дүнгээс 148.7 тэрбум төгрөгөөр бууруулахаар тооцож хуулийн төслийг боловсруулсан байна. Байнгын хорооны хурлаараа хуулийн төслийг хилцэхэд үед улсын хурлын гишүүдээ санал гараагүй болно. Хуулийн төслийн үзэл баримтлалыг хилцэх эсэх асуудлыг байнгын хорооны хурлаанд оролцсон гишүүдийн олох дэмжиж төслийг чуулганы нэгдсэн хурлаанд оруулж хэлцүүлэх нь зүйтэй гэж үзлээ. Улсын хурлын эрхэм гишүүдээ Монгол Улсын нэгдсэн төсвийн 2021 оны төсвийн хүрээний мэдэгдэл 2022-2023 оны төсвийн төсөөллийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн хэлцэх хэсэг талаар төсвийн байнгын хорооны санал дүгнэлтийг хилцсэн шийдвэрлэж үгхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсан баярлалаа.